Хэрхэн ухаалаг болох вэ? Ухаалаг оюун ухаан нь үргэлж таны төрмөл өгөгдөл биш юм. Та бага зэрэг шаргуу хөдөлмөрлөж байж л өөрийгөө илүү ухаалаг болгож чадна. Ухаалаг байхын тулд онц тоглож, бүтээлч даалгавраар биелүүлж, аль болох их зүйлийг сурч, оюун ухаанаа нээлттэй байлгаж, тав тухтай бүсээсээ гадагш гарах замаар алсын хараага дэлхийг тасралтгүй хичээгээрэй. Оюун ухаанаа хөгжүүлэх нь хэцүү мэд санагдаж болох ч, суралцах хүсэл эмэлцэлтэй бол энэ нь биелэх боломжтой зорилго юм. Тархины дасгал хийх. Робок шоу шиг тоглоомоор тоглол. Иймэрхүү онцон тоглоомуудыг тоглосноор таны тарих хэвийн ажиллаж, оюуны чадах нэмэгдэнэ. Таны тарих бол булчин юм. Та тархины дасгал хийх хэрэгтэй. Урлан бүтээх. Уран зураг зурх. Урлан бүтээх зэрэг бусад урлаг нь таны бүтээлч талыг нээж, асуудлыг шийдвэрлэх чадварыг тань хөгжүүлнэ. Бүтээлч тарих нь альва зүйлийг илүү сайн хурдан хийх арга замыг хайж олохын тулд хайрцагнаас гадуур сэтгэж чаддаг. Математикийн тоо бод. Математикийн хичээлд шаардлагатай шаргуу сэтгэлгээ нь таныг тархийг илүү шаргуу ажиллуулж, илүү сайн хурдан бодоход туслах холбоог хөгжүүлнэ. Зохион бичих. Түүх, тууч, роман эсвэл ном бичих нь таны тархийн нөхцөл байдал, харилцан яриа, дүрүүд, орчин зохион бүтээхтээр ажиллахад хүргэдэг. Энэ нь таныг илүү сайн сэтгэн бодох, мэдээллийг боловсруулахад туслана. Ийм хэл яриа нь таны үгсийн сан яриаг сайжруулна. Бичих нь бас өөрийгөө болон бодлоо илэрхийлэх гайхалтай сайн арга юм. Хүмүүстэй ур чадвараа хөгжүүлэх. Өөр хэн ч ойлгохгүй зүйлийг ярих нь таныг ухаантай болгодгүй. Суу тухайн бол мэдээллүүдийг энгийн болгон хөрвүүлэх чадвар юм. Үзэл баримтлалыг бусдад тайлбарлах дасгал хий. Та тайлбараа хэр энгийн бөгөөд ойлгомжтой хэлж чадхаа хараарай. Маргаантай зүйлийн талаар бусдын санаа бодлыг анхааралтай сонсож сур. Та тэдэндээ санал нийлэх шаардлагагүй. Гэхдээ хүн бүр танд заах зүйл байгааг санаарай. Асуулт асууснаар та өөрийнхөө итгэл үнэмшлийг дахин дүгнэж, эсвэл тэдний итгэл үнэмшлийн дутагдлыг онцолж болно. Хүмүүст илдэг бай. Бэрхшээлтэй тулгарх үед цайхан сэтгэлтэй байх нь төлөвшин оюун ухааны шинж юм. Танд бас бусад хүмүүсээс суралцах зүйл их байгаа гэдгийг санаарай. Тэдэнд илдэг хандах нь тэдний амьдрал туршлагад хандах боломжийг танд олгоно. Та юу сурч болохыг хэн мэдэх вүлээ? Өөрийгөө хүмүүжүүлэхийг зорь. Боловсролт бол диплом, эрдмийн зэрэг авахын тулд сургуульд хийх ёстой хог биш гэдгийг санаарай. Энэ бол таны иргэн тойрон дахь ертөнцийн талаарх ойлголт юм. Төрөлхийн ямар нэгэн шалтгаанаар сониуч зантай хүмүүс сургуульд орсон даруйдаа асуулт асуухаа больж эхэлдэг. Жинхэнэ гайхалтай оюун ухаан нь энэ ертөнцид үргэлж эргэлзэж түүнийг ойлгохыг хичээдэг. Энэ бол суу тухааны нууц юм. Үгсийн сан дээрээ ажил. Өдөр бүр тол бичгээс цөөн хідэн тодорхойлолт ашиглах. Таны сурсан үг бүр таны үгсийн санд нэмэгдэх болно. Төрөл бүрийн ном унш. Унших нь үр бүтээлтэй хобби бөгөөд бүх төрлийн шин зүйлийг сурахад туслана. Танд тэр бүр таашаал авчрахгүй байж болох ч унших нь таны оюун ухаанд янз бүрийн шин санааг олоход туслана. Сонирхолтой ухаарал сайтай номоо сонгорой. Олон хүмүүс өдөр бүр уншихыг зөвлөж байна. Иргэн тойрон дахь ертөнцийн талаар сур. Одоогийн үйл явдлууд, сонирхолтой баримтууд, хөгжилтэй уран зоригтой ишлэлүүд, сайн ном, баримтат кино, шинжлэх ухааны судалгаа, сонирхолтой бүтээлүүд зэрэг сэдвүүдийг судлаарай. Үйл явдлын шалтгаан, үр дагавар, иргэн тойрныхоо ертөнцийн талаарх шөмжлөлтэй хандаж сурах нь таныг илүү ухаалаг болгоно. Хэрэв та ярь чадхаасаа хамаагүй хурдан уншиж чаддаг бол ном унших нь илүү үр дүнтэй. Энэ нь бүх хүмүүс зориулсан шоу үзэхээс хамаагүй дээр юм. Байнга асуулт асуу. Асуулт асууж иргэн тойрныхоо бүх зүйлийг байнга асууж байх нь биднийг илүү ухаалаг болгодог. Яагаад яаж гэдгийг мэдэхгүй байхад буруудах зүйл байхгүй. Хүн бүр мэдэхгүй зүйлтэй байдаг. Гэхдээ та ямар нэгэн зүйлийг мэдэхгүй үедээ асуулт асуудаг эрүүл зуршилтай болсноор өөрийгөө илүү ухаантай болгож байгаагаа олж мэдэх болно. 7 хоногт нэг удаа зорилго тавь. Зорилгоо тодорхойлох үеэр өнгөрсөн 7 хоногийн хідэн зорилгодоо би хүрсэн бэ гэж өөрөөсөө асуу. Би яагаад зарим зорилгоо биелүүлээгүй вэ? Мөн өөртөө илүү их амжилтанд хүрэх боломжийг олохын тулд би юу хийж чадах вэ гэж асуу. Зорилго болгондоо хүрэхин тулд байнга шаргуу ажил. Зорилгогүй бол танд найдах зүйл байхгүй. Зорилгоо биелүүлснийхаа дараа өөрийгөө шагна. Зохион байгуулалттай байх. Та үнэхээр арвалж мэд байх шаардлагагүй. Гэхдээ цагийг дэмий үрэх нь ухаалаг хэрэг биш юм. Боловсрол цаг заваа зориул. Сурхад цаг хугацаа шаарддаг бөгөөд хэрвээ та илүү ухаалаг болохыг хүсвэл хүчин чармаалт гаргах хэрэгтэй болно. Энэ нэг шөнийн дотор болно гэж битгий бодоорой. Хэрвээ та үнэхээр ухаалаг байхыг хүсч байвал итгэхтэй бодож суралцахад маш их цаг зарцуулах хэрэгтэй. Үргэлж сур.
тэнд мэдээллийн олон их сурвалж бий. Жишээлбэл ном, баримт бичиг, интернет, сургууль бол мэдээллийн нэг их сурвалж юм. Хэрвээ танд ээ оноо байгаа бол энэ таныг ухаалаг гэсэн үг биш юм. Нээлттэй сэтгэлгээтэй байх нь таныг илүү ухаалаг болгож, байнга суралцахад хүргэнэ. Шинэ хэл сур. Хэл шинжлэлийн дасгал болохоос гадна энэ нь танд шинэ хүмүүс, шинэ ертөнцийг ойлгох боломжийг олгоно. Энэ нь оюун ухаанд хэцүү хөвчөлтэй дасгал байж болно. Хэл сурахтаа төвчээртэй эрэг байхыг хичээгээрэй. Учир нь таны хүссэн түвшинд хүрэхэд цаг хугацаа шаарддаг болно. Айл болох шинэ газруудаар зочлоорой. Бусад орнот бас очиж үзээрэй. Танай улсын эсвэл өөр хотуудаар зочлох нь танд нээлттэй оюун ухааныг өгч, орчлын ертөнцийн талаар танд заадаг. Та бусад соёлын хүмүүс өөр газар хэрхэн амьдардаг, бие биенээгээ хэрхэн харьцдгийг ойлгох чадвартай болно. Хаанч хийж үзэх зүйл маш их байгааг та бас ойлгох болно. Дэлхий дээр олон янзын хүмүүс соёлоод байдаг нь таныг гайхшруулах болно. Энэ нь таныг ухаалаг сониуч болгоно. Хоосон сав шиг бай. Шинэ зүйл сурах хүсэлтэй бай. Та нэг зүйлд мундаг байна гэдэг нь түүнийгээ тууштай баримтлах ёстой гэсэн үг биш юм. Та өөрийн тав тухтай бүсээсээ гар. Ингэж байж л суралцах үйл явц өрнөдөг. Дараа дахин уулзтаа баяр та.